хүн бүрийн сэтгэлд хамгийн ойр халуун бас дулаан мэдрэмжийг бэлгэлдэг гэр бүл. Гэр бүлийн халуун дулаан уур амьсгалын тухай юу гэж боддог тухайд бид сонирхлоо. Сайн байна уу? Нэгэн өглөө хүссэн газраа сэрнэ гэвэл хаан хинтээ сэрхийг хүсэж байна вэ? Арал дээр хүссэн газраа хүссэн үнтэй гэвэл тэгэл нөхөр хүүхдтэй л ах юм. Нөхөртөө гоо. Аавтаа. Би эмээ үүг арч байгааг уухгүй юу? Тэм учраас ээж аавыгаа ээж аавтайгаа хамт байхдаа ямар байдаг бол тэрнийг нь хармаар. Аа тийм ээ цоорхоод зүгээр нэг сайхан дүнзэн байшин тэл сэрхийг хүсэж байна. Гэр бүлийнхөө үнтэй нэг 70 эрэг дээр нэг тэнгэр сэрдэл хэвчих байх та. Ном ногоон талбайтай ер нь л нэг тийм ой моттай. Байгальт л ер нь л очих хэсэж юм да. Тийм уулын оргил дээр тийм гоё манан татсан өглөөг уулын оргил дээр нар жаргаж хаг ингээ майхнаасаа хараад тэгсэн юм байна. Дулаахан тийм 70 эрэг дээрс өрхийг бол хэсэж байна. Бодвол гэр бүлтэйгээ л хамт байх. Аль болох 50 аз жаргалтай тийм л байх арга газар хамтаа 70 эрэг дээр ч юм уу. Нөгөө нэг жоохон байхад ингээ зургт үзэж байгаад унтцдаг штэ тий. Тэгээд өглөө босаад тий орон дээрээ сэрсэн байдаг. Яг буцаад яг хөхт болоо тгээс ирэхийг хүсэж байна. Жохон махта ярина ардан дотор сэрхий хүрдэгс. Аа. Тагдаа мөн хайртай. Ягдаг бол дотор нь тагдаа байдаг учраш. Гэр бүлийн халуун дулаан уур амьсгал хидид бүрддэг вэ? Ажиллаад орчод нэг гэрте бөөнөрөө цуглуулчаад нэг хөхт мөхттэй имиж нэг байцхад л. Ер нь л нэг унтахаас нэг 2 цагийн өмнө ингээд гэр бүлээрээ кино үзээд ширээний хаард эсвэл хүүхдтэйгээ тоглоод нөхөр маань талаар ингээ хүүхдтэй тоглоод гурлаа ингээ тоглоод зураг зураад тэр үед бол ер нь бол гэр бүлийн хамгийн дулаан миний бүр хамгийн байх энэ цагийг л би гэр бүлтэй аяох царцуулах дуртай. Миний хувьд бол өглөө сэрээд унтж байгаа охтуудаа харах тийм ээ эхнэрээ харах энэ тэр мэдрэмжүүд бол хамгийн сайхан байдаг. Яг орой гэр бүлээрээ цуглаад дөрүүлээ сууж ахтаа л байдаг та. Ажлын цаг дууснаа дараагаар бүгд гэртээ цугларах тэр үед гэр бүлийн халуун дулаан уур амьсгал бүрддэг ба. Халуун дулаан уур амьсгал өө миний бодлоор үр хүүхдийн маань эрүүл инх байдал эхнэр нөхөр хоёрын бие биенийг ойлголцох ойлголцол тэгэр хайр халамж юм болоо гэж боддтой. Бас мэдээж тухтай орчин энэ бол гэр. Манай ээж аав хоёр хөдөө ажилладаг. Тэг тэр үед одоо ингээд ажилласаа ингээд амралтаар ирээд тэг хоёрын хоол ингээд орой хоолоо ингээд итгэхээ суудлаад тийм гэр бүлийн халуун талаа уур амьсгалахгүй бүрдж өгдөг. За хагсаа бүтэн санд л мэдээж тий. Тэгээ нэг ажиллаад таарч ирээл орой гэр бүлэрээ суудлаад хоол идээл тэгэл зургтийнхаа өмнө суугаал нэг сайхан ингээд нэг зургт үзэл тэр үед л ажрал бүрддэг. Хоол ээж идсний дараа бүх ажил дуусны дараа бол хүүхдүүдтэйгээ тоглоод их нэртэйгээ төлөвдөд хэвч яах. Сууж ахт бол хамгийн одоо дулаан уур амьсгалах үү тий. Гэр бүлийн чинь хин нэгэн урт хугацаагаар эзгүй байх үед ямар байдаг вэ? Сандаг штэ. Чаа сандаг. Эцэ хаал цаваад сандаг. Санан тэгэл. Э өөр гэрсэг тийм юм болохоор энэ нийлүү бол санаал тийм. Жоо хэцүү мэдрэмж төрдөө шүү. Аа байхгүй болвол гэрт гэрэлгүй юм шүү дээ. А ээж байхгүй бол гэрт хоолгүй юм шиг байт. Жишээ нь нөхрийгөө явчихад бол тэгэл явсан үед нь л нойр өрөхгүй шүү дээ. Шүнж гоё яаж байгаа бол ийж байгаа бол гэж боддогт бол. Тэлвэр нь л эвгүүлээдэг гэр хэзээ өрөх бол. Нэг үе тутуу хаос өрөх тийм ээ. Ажлаа хийж яхад ч юм уу яхад зөвөр нэг жоохон докторгүй ч юм уу тиймэрхүү л байдэ. Одоо нэг санах гэдэг юм дээ. Санаа жоохон тийм л байдэ. Тэр үе бол хэцүү хамгийн хэцүү байдаг л та. А яг эхнэр мэн махлаар бүхэн бүтээд болоод цаг хугацаанд яваад байдаг. Одоо би ганцаар байхад бол бүх юм оройтгч байдаг юм уу? Тийм хэцүү. Сандаг, өгүүлдэг, дутагддаг, хурд ирээсэ гэж хүсдэг. Мэдээ сайхан байхгүй. Гэр гэхээр таны санаанд хамгийн түрүүнд юу ордог вэ? Боринки. Том өрөөнд төсөлгөдөж байна уу? Ягаад ч юм. Халуун. Тэр нь халуун орчин мэдрэгддэг шүү дээ. Амралт.
гэр гэдгийг ер нь ээжүүгээр төсөөлөх юм жаргахгүй байна. Гэр гэхээр ор. А тий зэвэрлэгээ. Би зэвэрлэгээ амар хэд. Том өрөө. Гэртээ байхаараа ер нь дандаа л том өрөөнд ээждэг болохоор шүү. Том өрөө санаад орч. Хайр амтрал. Ямар ч юм тохиолдсон, юу ч болсон ингээд намайг ингээд очиход хамгаалах, өмчлөх газар гэж боддог. Ер нь бол би гэрээ өөрийнхөө одоо аавынхаа гэрээг бол гэрээ гэж ярьдаг байхгүй юу? Манай нөхөр хүртэлгээ. Би гэрлэгүү явлаа гэхээр гэртээ ээж гэрлэгүү явлаа гэж ярьдаг хүн чамаас өрхөн байт юм уу гэдэг иддэг байхгүй юу? А өөрөө гэр гэж бодохтаар яг нөө үр хөвгтүүд тань ижил маань бодчлаа л та тий. Одоо гэр гэх юм бол эхнэр мэн санаанд орж байна. Эхнэр хүү ярилуд гэдэг. Нэг хөрөн бүдгэдэг шүү дээ. Тий. Нэг тийм гоё дулаахан мэдрэмж. Бүгдийг хаяад зөвхөн тэндэл баймар газар. Оройн хоолны дараа гэр бүлэрээ юу хийдэг вэ? Оройн хоолны дараа хөвчлэн зургт үздэг. Дэрлгээ аваад тоглоал. За одоо зургтаа хэсэгт л хамгийн цагийг өнгөрөөж байгаа да. Хүүхд маань өдөр яг юу хийсэн цэцэрлэгтэрээ дуусарсан байл тэрийг тавтуулна, тоглоно. Орой очил айлгах түргэн хөнгөө хаал хийж идчихэл жоохон зурагт харчаад үнтэй гэж л бод тэмдэв. Нэг зурагт үзэл үзэл үзэхгүй л хүүхдтэй тоглоод тэгээл өнгөрт юм бай. Аялах тагаа авааддаг. Тэгээл хэрэгэл цэрүүлгээ тавьчаад үнтцдэг шүү дээ. Орой хоолны дараа тэгэл их хөвчлэн тэгэл телевизэр үзэл. Орой бид нар суугаад нанийлж хоол хийгээд дараа нь зарим гидээд телевизрээ үзээд тэг яг нөгөө юм зүм гүйлгэлж үзэх аюугаа дуртай. Тэг зурт үзэхдээ зөвхөн кино л үздэг. Гэр бүлээр хамтдаа хоол идэг. Идэхээ дөө. Гэрэн дохоо үзээд. Кинон хадлаа дараа нь ярддаг байхгүй юу? Тэг ойлгоогүй маа дахиж нөгөө хөж үзэхдээ үзчихдэг. Төгжлөлтөө кино надцдаг хамтдаа тоглолдог. За телевизэл үздэг дөрүүлээ. Аз жаргалтай байдаг. Гэтэ заримдаа шахалтай нь муухай. Солонгос кино. Эсвэл байлдант кино. Ээж ав сонгоод ит. Намайг хэзээ сонголдог. Их хвчлэн тэгээд өөрсдийнхөө хүссэн юм шиг хүүгийнхаа тавьсан юм л утдаг ш. Гүлтэй нү. Уцад цоттэй. Зурагт үзэн хүүхдүүдтэйгээ юм ойн. Сүүлийн үед манай ээж гэрте байгаад байгаа болохоор айгүй их солонгос кино үзэж байгаа. Тэгээд бүгдээрээ яг ээжийг дагаад бүгд үздэг байх ч юм уу. Тэгээ нэг тийм гэр бүлийг яг нэг тийм нэгтгдэг зүйл юм уу зургт. Кино төрөлж байгаа зайрмигт гараараа гэл. Гоё юм хийхлээрээ бөөндөө зайрмиг авчгаад бөөдөн дээрээ суучгаад тав тухтай. Тэгээд бүх хөшгүүдээ хаажгаад бүгдийн чимээг олгочгаад гэрлээ унтраачгаад тэгээд киногоо үзнэ. I see trees of green, red roses too. I see them blue. Хайртай хань алаг үрсийнхээ хамт халуун ам бүлээрээ цэнхэр дэлгэцийнхээ урд төгсөн суухан гэр бүлийн аз жаргал гэдгтээ хинч мархгүй. Жаргалтай гэр бүл Univision-тэй хамт.